Цаа чи хүн дурлалчих. Эцгийнхаа нил хамрагт хүн дурлалчих. Би хүсэн хайртай байж болдгоо юм уу? Миний хүн мөдөж мөшгөөд урам хөдлөж бол Чи бид хоёр эртнээс нэг нэг юм мэддэг юм шиг. Төрсөн төөр гарсан гариг нь ямар юм элэн цэмээ хулан цөв нь ямар хүмүүс эдий шалгамаар юм байна. Одоо тэгээ өмнө хэлэхээс өөр аргагүй боллоо л доо. Би ямар ч гэсэн энэ бүхний учрыг олно. Би таны охин л доо. Би яаж Солонгосоос наашаа хүүхэд хийх юм бэ? Имэйлээр үү, факсаар үү, эсвэл чатаар уу? <laughs> Гадаргаар ярил бол 100% цэвэр цусных юм байна шүү дээ. Чиний л оног олж таарлаа. Нуу ахтай. Энэ юу охин бэ? Нуу. Нуу биш ээ, нугармаа. Одоо тэр сэжигтэй биш үү? Шүрээ мэдчихмэл. Би олно шүү дээ. Юм хайж олохдоо ямар сайн гэж. Аав ээж би аз жаргалаа шал өөр зүйлээс хайх ёстой гэдгээ ойлгосон. Цоорхон амьс шиг хайсан тэр хөөрхөн эмэгтэй. Тэрний охиноос нь уучлалт гуйх зориг танд алах уу? Чи буруу ойлгож байна. Би буруугаар ойлгоод байгаа юм уу? Тэр тэнэг хүүхэд үнэн голоосоо дурлалчих. Чадахгүй! Бурхан шиг шүтэж буддаа шиг тагсан ч би тэр эр олдтой ч уулзахгүй. Аавын нууц уран сайхны киног бүх IPTV болон OTT-гээс хүлээн авч үзээрэй.